Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За багш нь өнөөдөр та нарт үйлдэлийн бодлогыг хэрхэн яаж бодох тухай бодлогыг тайлбарлаж өгье. За хичээл даалгавар шалгахад та нар үйлдэлийн бодлогыг хамгийн ихээр алдаж мөн чадахгүй байгаа учраас энэхүү бодлогыг яаж бодох аргыг бэлтгэлээ. За үйлдэлийн бодлого гэдэг нь ямар нэгэн шингэн зүйлийг ямар нэгэн сав руу хийхийг үйлдэлт гэдэг. Нэг савнаас нөгөө рүү юулхийг хэлээд байгаа. За, үйлдэлтийн бодлого ямар дүрмтэй байдгийг гэвэл заавал хоослно, заавал дүүргэнэ гэсэн дүрмтэй байдаг. Үйлдэлтийн бодлогын хамгийн зөв арга нь болохоор хүснэгтийн арга байдаг. Хүснэгтийн аргаар яаж бодохыг багш нь одоо тайлбарлаж өгнө. Мөн хүснэгтээ эхлээд зурахгүй байх хэрэгтэй. Аль болох цөөн үйлдэлт хийх хэрэгтэй. За энэ нь уран бодолд болдог. Уран бодолт гэдэг маань хоёр хүүхэд хамт бодлого бодсон тохиолдолд хэн хамгийн цөөн үйлдэлт хийсэн нь өндөр оноо авдаг гэсэн үг. За юулж байгаа усаа заавал сумаар заах ёстой. Тэгвэл хаанаас аль сав руу юусан нь харагдана. За одоо ингээд багш нь нэг бодлого тайлбарлаж өгье. Бодлогын маань өгүүлбэр 5 литр 2 литр сав байгаа. Үүнийгээ ашиглаад хэд хэдэн литр усыг авч болох вэ гэсэн бодлого байгаа. За хэд хэдэн литр усыг авч болохыг одоо харъя. За 5 литр 2 литр 2 сав маань энд харагдаж байна. Эхлээд хоёулаа хоосон байгаа. Тэг. Хоосон байгааг тэгээр тэмдэглэж байна. За тэгвэл эхлээд 5 литр усыг шууд 5 литрийнхаа саваар хутгаад авчна. За энэ бол нэг л үйлдэл хийж гин гэсэн үг. За дараагийн хувилбар 5 литр 2 литрийнхаа саваар хоёулаа хоосон байгаа. 2 литрийнхаа саваар хутгаж аваа шууд 2 литрээ авчна гэсэн үг. За 5-ыг авсан, 2-ыг авсан. Дараагийн үйлдэлийг харъя. 5 литр 2 литр сав маань хоёулаа хоосон байгаа. За одоо 5 литрийнхээ саваар эхлээд хутгана. Яг энэ үед 2 литрийн сав маань хоосон байгаа гэсэн үг. За 5 литрийнхаа савнаас 2 литрийнхаа сав руу хийгэрэй гэсэн сум байгааг ажиглаж байгаах. Заавал сумаар юулэхтэй заана гэсэн. За тэгвэл одоо 5 литрээс 2 литрийн савыг дүүрэхээр 5 литрт маань 3 литр үлдээд бид нар 3 литр усыг авч чадлаа гэсэн үг. За дараагийн бодлтыг харъя. За одоо 5 литр 2 литрийн маань сав хоёулаа хоосон байгааг харж байна. Эхлээд 2 литрийн саваар дүүрэн хутгаж аваад энэ үед 5 литрийн маань сав хоосон байгаа. За ингээд 2 литрийн савтай усыг 5 литрийн сав руу юулна. За юулсан байгааг харж байна. 5 литрийн савнд 2 литр орсон байна. Одоо 2 литрийн савнд хоосон байгаа. За ингээд 5 литрийн савнд байгаа 2 литр ус байгаа хэвээрээ байгаа. 2 литрийнхаа саваар дахиад нэг авахаар ингээд 2 савнд хоёуланд нь 2 литр устай болоод 4 литрийг бид олоод авчина гэсэн үг. За одоо ингээд 5 литрийг гаргаж авсан, 2 литрийг гаргаж авсан, 3 литр усыг гаргаж авсан, 4 литр усыг гаргаж авсан. 2 литр 5 литрийн сав ашиглаад. За одоо дахиад нэг үзье. За 5 литрийн сав, 2 литрийн сав хоёулаа хоосон байгаа. 5-аараа хутгаж авлаа. 2 литрийн сав хоосон байгаа. 5 литрийн сав 2 литрийн саваараа дахиад дүүрэн хутгаж авлаа. 5 литрийн сав руугаа савтаа ус дүүрнээрээ байгаа учраас энэ хоёр маань нийлээд 2 саваараа хоёулан гар нь дүүрэн авчиж гин гэсэн үг. Нийлээд 7 литр ус бид нар гаргаж авч байна гэсэн үг. За дараагийн бодлтыг харъя. За 5, 3, 2, 4, 7 гэсэн литрүүдийг бид нар хутгаад авсан байна. За одоо тэгвэл дахиад харъя. 5 литр 2 литрээс хоёулаа хоосон. Эхлээд 2 литрээрээ дүүрэн хутгаж авсан байна. Энэ үед 5 литрийн сав хоосон байна. За 2 литрийн саваар дүүрэн авсныгаа 5 литрийн сав руу юуллээ. За энэ үед 5 литрийн сав 2 литр устай болж 2 литрийн сав хоосон болсон байна. За 5 литр савнд 2 литр ус хийсэн энэ хэвээрээ байгаа үед
2 литрийнхаа саваар дахин нэг дүүрэн утгаж аваад 2 савнд хоёуланд нь 2 литр устай болж ийн гэсэн үг. За 2 литрийн савнд байгаа 2 литр усаа 5 литрийн сав руу дараагийн алхам юулэхэд 5 литрийн савнд 4 литр устай болно гэсэн үг. За юулсан учраас 2 литрийн сав хоосон байгаа тэг. За ингээд 5 литрийн савтай усанд 4, 2 литрийн савтай усанд сав хоосон байжгаад эргээд дүүрэн нэг утгаж авахад 2 литрийн сав 2 литр устай, 5 литрийн сав 4 литр устай болж байгаа юм. За ингээ энэ үед 2 литрийн савтай дүүрэн усаа 4 литр дээр дүүртэл хийхэд үндсэндээ 2 литр усны маань тал нь орно гэсэн үг. Инхээр 5 литр ус 5 литрийн савнд дүүрэн болж 2 литрийн савнд 1 литр ус үлдэнэ гэсэн үг. За яг энэ үед 1 литр усаач бид нар гаргаад авч ийн гэсэн үг. 5 литр усаа асахгүйгээр 1 литр үлдсэн устайгаа нийлүүлэх юм бол 6 литрийг мөн гаргаад авч ийн гэсэн үг. За ингээд 1, 2, 3, 4, 5, 6, 7 литр уснуудыг бид нар 5 литрийн 2 литрийн сав ашиглаж авч болохыг харлаа. За одоо дахин нэг бодлого багш нь бодож харуулъя. Голоос 13 литр ба 5 литрийн багтаамжтай савны тусламжтай яг 8 литр усыг тасалж аваарай. За яаж тасалж авахыг мөн харъя. За 13 литр 5 литрийн маань сав хоёулаа хоосон байна эхлээд. За 8 литр усыг авахын тулд эхлээд 13 литрийнхаа саваар дүүртэл ус авах нь байна. Энэ үед 5 литрийн сав хоосон байна гэсэн үг. За 13 литрийн сав дүүрэн байгаа энэ үед 5 литрийн сав хоосон байгаа. За тэгвэл одоо 13 литрийнхээ савтай дүүрэн уснаас 5 литрийнхээ савыг дүүргэхэд цаана нь 13 литрийн савнд 8 үлдсэн байгааг харж байгаа. Ингээд 8 литр усыг таслаад авна гэсэн үг. За дараагийн бодлого. Тогоотой сүүнээс 8 литр ба 3 литр сав ашиглан 1 литр сүг хэн хамгийн хурдан тасалж авч чадах вэ гэсэн бодлого байна. За 8 литрийн сав 3 литрийн сав ашиглаад 1 литрийг гаргаж авах гэж байгаа. За бодолтой хараарай. 2 сав хоёулаа хоосон байгаа. Эхлээд 3 литрээр хутгаж авсан байгааг харж байгаа. 3 литрийн сав дүүрэн байна. Энэ үед 8 литрийн сав хоосон байна. За сум заасан байна. 3 литрээс 8 литрийн сав руу 3-аа юулна. Энэ үед 8 литрийн савнд 3 литр устай 3 литрийн сав хоосон байна. За 8 литрийн савнд 3 литр устай хэвээр байгаа. Энэ үед хоосон байгаа 3 литрийн саваараа дахин нэг хутгаж авна. 2 сав хоёулаа 3 литр устай болсон байгаа. За дараа нь 3 литрийн савтай дүүрэн усаа 8 литрийн савтай 3 литр усан дээрээ нэмж юулна. Ингэхэд 8 литрийн савнд 6 литр устай 3 литрийн савнд хоосон байна гэсэн үг. За одоо 3 литрийн сав хоосон байгаа учраас дахин 3 литрийн саваар хутгаж авна. Энэ үед 8 литрийн савнд 6 литр ус байгаа гэсэн үг. За 6 литр дээрээ 3 литрийн савтай дүүрэн уснаас 8 литрийнхаа сав хийхэд 6 литр усан дээрээ нэмж хийхэд гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 8 литрийн сав дүүрээд 3 литрийнхаа савнд 1 литр ус нь үлдэнэ гэсэн үг. 1 литр сүүн үлдэнэ гэсэн үг. Ингээд 1 литрийгээ бид нар гаргаад авчин гэсэн үг. За багш нь одоо бие тааж бодох бодлого өглөө. Энэхүү хичээлээ юултын бодлого бодохдоо үзэж ашиглаж байгаарай. Бие тааж бодох бодлого 2-ыг өглөө.